хоёр хэлий. Маш олон удаа хэлж байгаа. Энэ худалдаа авалтад нэг төгрөг, нэг мөнгө, төрийн ямарваа нэг мөнгө бол байгаагүй. А хэрвээ тэгж хардж байгаа бол, тэгж үзэж байгаа бол шүүхээр энийг тогтоох бүрэн боломж нь засгийн газарт бол бүрэн бол байгаа. За өнөөдөр биднийг хадлаг сэрдлэгээр л байгаа тоглосон ш, нотлогоор тий шүүхээр тогтоогдсон төрийн мөнгөийг бол авсан гэсэн юм бол байхгүй штэ. Он гарсны дараагаар бид бүхний хууль ёсны эрх зэрэгсний дараагаар төлөөлөгдөх зөвлөлийн хурал хуралдаж үлдэрийн өмнө тулгандад байсан чухал асуудлуудыг бид шийдвэрлсэн. Гэтэл улсын дээд зүхийн тогтоолыг засгийн газрын тогтоолоор хүчингүй болгож байгаа үйл явдал болж өнгөрлөө. Энэ эрхийг үндсэн хуулиар засгийн газарт бол олгодог эрх. Манай компани зүгээс өнгөрсөн хугацаанд хуулийн хүрээнд хууль дээдлэх зарчмыг барьж асуудал бол хандаж байсан. Дээд зүхийн шийдвэрийг биелж хуцааны бүтэцлийн эрх сэргэсний дараа үйлдвэрийн төлөөлөгдөх зөвлөлийн хурлыг хийж үйлдвэрийн доктортой ажиллагааны холбоотой олон асуудлыг шийдэж цаашлаа доктортой ажиллах болцоо бид нар бүрдэж байна гэж үзэж байна. Цаашдаа Монгол улсын засгийн газар удаа дараа хууль бус шийдвэр гаргаж байгаа манай компаниг зөвхөн дотоодын гэлтгүй олон улсын төвшөнд өөрийнхөө эрх ашгийг хамгаалахаас өөр одоо гарц боломжийг бүгдийг хааж байна гэж бид хүсэж байгаа. Тэгэхээр өөрийн эрх ашгаа дотоодын хууль тогтоомж болон олон улсын Монгол улсын нэгдэн орсон конвенц гэрээ хэлцдэг хууль дээр хамгаална гэдгийг бол хэлж хэлхэн зүйтэй байна. Манай гэрээ хэлцэл мань өөрөө одоо Оросдынхээс энэ Эрдэнэ төлөвлөрийн 49% хувьцааг худалдаж авсан гэрээ хэлцэл нь өөрөө англи хэлээр авсан. Англи хэлээр явсан ямар нэгэн маргаан болох юм бол олон улсын арбитрийн шүүхэд бол очихор байна. Бид бүхэн гэрээ хэлцлээ ихтэйж гисэнтэй өмнө жигсэндээ олон удаа мэдээлэл өгжсэн гэжсэн. Гэрээ хэлцэл дээр олон улсын тухайлх юм бол Америк нэгдсэн улсын Skadden Arms, за Их Британий хоёрч компани Baker McKenzie, нөгөө төм бол Omni Strategic Partnership гэсэн энэ хоёр компани бол орч манай компанид зөвлөгөө өгсөн баг. Тэгэхээр Английн хуулиар хийсэн хилцэл маань хүчин төгөөлтөд бус болох юм бол энэ нь буцаад Оросын холбооны улсын Оростех компани хүмчилж хилжинэ. За энийг бол мэдээч энэ шийдвэрийг гаргаж байгаа хүмүүс бүгдээр мэдж байгаа. Эцэст нь хэн гарах нь бол мэдээж татвар төлөгчнөр Монгол улсын иргэд өхөн. Энэ гэрээ хэлцэл хийгдснээр 2016 оны 6 сараас хойш Эрдэнэ төвлөрт за Монрос гэдэг хоёр компани бол Монгол улсын хууль тогтоомжоор үйл ажиллагаа явуулдаг тэрний хүрээнд хууль тогтоомжоо мөрддөг компани болсон юм аа. Тэрийг бүгхэн мэдчихэж байгаа. Тендер зардал төгссөн. 2016 оны 1 сард 2016 онд ганцхан тендер зарласан бол 2017 он 500 тендер зарлачаад өнөөдөр юм байна. 500 энэ компанид ямарваа нэгэн байдлаар холбогдож шахаа идэх хүмүүсийн эрх ашигт бид нар хөндчөөд байна. Энэ тендертэй холбоотойгоор зөвхөн 17 оны 9 сарын байдлаар 15 тэрбум төгрөгийг бодит 15 тэрбум төгрөгийн хэмэлт гарсан. Энэ хэмэлтийг хувьцаа эзэмшигч нар хувааж аваагүй. Бид бүхэн ажилчдынхаа сайн сайхны төлөө цалин юмсан. 10%. 8 сард ажилчдад урамшуул олгосон. Он солигдох хэдхэн хоногийн өмнө бид нар мөн дахиад ажилчдаа хүн тусвар 500 сая төгрөгийн урамшуул олгосон. Татварын үүдх юм бол
зөвхөн 16 хүнтэй харьцуулахад орон нутгийн болон улсын төсөв төлөвлөрдөг татвараа бараг дөрв дахин илүү бид татварыг төлчөөд байгаа. Монгол улс мөрдөгдөж байгаа хууль тогтоомжийн хүрээнд ийм үр дүнд хүрсэн